Алтан мэлхийн бие эрхтнүүдийг нэрлэж суръя. Эхлээд багш нь нэрлэе, дараа нь чи нэрлээрэй заа юу. Толгой, нүд, чих, чих, хүзүү, шилбэ, сарвуу, шилбэ, сарвуу, нуруу, зүрх, бөөр, бөөр, давсаг, сүүл, шилбэ, сарвуу, шилбэ, сарвуу. Багшийнхаа нэрлэснийг харсан уу? Харсан. За, чи нэрлэ дээ. Толгой, нүд, чих, чих, хүзүү. Сарвуу, шилбэ. Сарвуу, шилбэ, нуруу, зүрх, бөөр, бөөр, давсаг, сүүл. Сарвуу. Шилбэ. Шилбэ, сарвуу. Оо, ямар мундаг юм. За, өнөөдрийн алан мэлхийн бие эрхтнээр нэрлэх үйл ажиллагаанд маань Ган-Очирын Совдэрдэн оролцлоо. Совдэрдэндээ баярлалаа..